Архангаймын гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас Архангаймын засаглалын хамгийн газар, прокурорын газар, Дэлхийн зүүн Монгол улсын байгууллагатай хамтран хүүхдийн эрх хамгаалалт үүрэг хүлээгчдийн үүрэг оролцоо сэдэвт зөвлөгөөнийг зохион байгууллаа. Зөвлөгөөнд төрийн ба төрийн бус байгууллага, аж ахуй нэгж бизнесийн байгууллага, иргэний нийгмийн байгууллага, гадаад ба олон улсын байгууллага, хэвлэл мэдээллийн зэрэг 130 гаруй байгууллагын 300 гаруй удирдлагууд төлөөллөлүүд оролцлоо. Хүүхдийн эрх хамгаалалт үүрэг хүлээгчдийн үүрэг оролцоо зөвлөгөөнөөр хүүхдийн эрхийн асуудалд бүхнийдийн оролцоог нэмэгдүүлэх талаар хэлэлцсэн юм. За мөн хүүхдийн эрхийн хэрэгжилтийн өнөөгийн байдал, хүүхэд хохирогч холбогдсон шалгагдаж байгаа гэмт хэрэг шалтгаан нөхцөл, урьдсан сэргийлэх арга хэмжээ, хүүхдийн эрх хамгаалал, хүүхэд гэр бүлийн салбарт хийгдсэн эрхцэн шинжилэл зэрэг илтгэлүүдийг холбогдох байгууллагуудаас тавилаа. За зөвлөгөөнөөс хүүхдийн эсрэг зөрчил гэмт хэргийг бууруулахын төлөө хамтдаа гэсэн уриалгыг гаргасан юм. Зөвлөгөөнөөс хүүхдийн эрхийг хангахад оролцогч хүүхдийн төлөө үүрэг хүлээгчдийн мэдлэгийг нэмэгдүүлэх, хүүхэд гэр бүлийн асуудлаараа ажиллах хамтын ажиллагааг сайжруулах, үүрэг хүлээгчдийн хандлагад нөлөөлөх зэрэг үр дүнг хүлээж байгаа юм. Архангаймын гэр бүлийн хүүхэд залуучуудын хөгжлийн газраас энэ онд төрийн 16 байгууллагатай хамтран 27 үйл ажиллагааг зохион байгуулсан байна. За энэ үйл ажиллагаагаар хүүхдийн эрхийн талаар бүх нийтийн оролцоог сайжруулж, соён гэгээрүүлэх, урьдчилан сэргийлэх үйл ажиллагааг сайжруулах зорилготой зохион байгуулжээ.